Эмэлт өөрчлөлт оруулахтай холбоотой нэлээд өөрчлөлтүүд бас орж ирж байна. Энэ бас нийгэм нэлээд анхаарал татчихжээ. Ягаа тэгвэл эрүүл мэндийн салбар өөрөө хүн бүхэнтэй холбоотой салбар, зөвхөн өвчлөлтсөн хүн биш, үлдсэн сэргийлгээс өгсүүлээд биднийг одоо эргэтэйгээ уулзах хамгийн их яригддаг салбар бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ яг тэр эргэндээ очиж үйлчлэх тал дээр хүндэл, чирэгдэл маш их байна. Тэгээ энийг одоо засж өгөөч. Мөнгөтэйд одоо том том эмгэлгүүд очиж үйлчлэдэг. Гэтэл ялангуяа хүн амын дунд дундаас доош давхаргын хувьд тусламж үйлчлэгийг цаг алдалгүй авах гэдэг бол үнэхээр хүндрэлтэй болсон. Нэг талаас эмнэлгийн тусламж үйлчлэгийг, нөгөө талаас эмтэй холбоотой асуудал байгаа. Тэгээ сая сангийн сайдчилж гэн, эрүүл мэндийн сайдчилж гэн Монгол улс энэ эмийн бодлогодоо эрс өөрчлөлт хийхгүй бол одоо эмийг одоо хоолноос илүү хэргэлдэг болсон. Нэг талаас сая бас хэлж гэн хилээр орж ирэхдээ 68% хэмжээгээр үн нэмэгддэг. А тэгээд шаардлагатай эм нь байдгүй, чанаргүй гэд энэ асуудал байгаа учраас энийг зөвсөлдөг ч гэдгийг бол үнэхээр талархан дэмжиж байна. А энэ дээр хөрлөлтөр сайд хариулах байхдаа энэ хуулийн төслийн 14-р зүйлийн 14-8-2-т гээд одоо ингээд эрүүл мэндийн даатгалын сангийн энэ мөнгөн хөрөнгийг төрийн санд байршуулах, зарцуулах журмыг санхүү төсвийн болон эрүүл мэндийн асуудлыг хариуцсан төрийн зархааны байгууллага хариуцах нь гэж ярьж байна. Тэгэхээр одоо энэ эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгө маань төрийн санд байршихаар болж тодотглоор орж ирж байгаа гэж би бол ойлгож байна л да. Тэгэхээр нэгэнт одоо тусгцсан сая одон төвийн шүний ярианч гарч байна. 506 тэрбум төгрөг 2020 оны төсөвт одоо тусгсан гэтэл энэ дүн өөрчлөгдөж өгөөгөр яг ингэж орж ирж байна. Гэтэл нөгөө эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгө одоогийн байдлаар нэг 17 орчим тэрбум төгрөгийн алдагдал хүлээхээр байгаа гэж байгаа. Дээрэс нь одоо байршуулж байгаа арилжааны банкуудаа гэрээ хийцэн. За хэрвээ энэ шууд цуцлаа төрийн санд байршуулвал тухайн арилжааны банкуудаа хийсэн гэрээний зөрүү алдагдал гэхдээ бас одоо хэдэн тэрбум гэсэн мэйлээ энэ дөр тоон хүртэл гарсан байна л дээ. 5.2 тэрбум гээд нийтдээ одоо 17.2 тэрбум төгрөг энэ 12 сарын 31-ний хүртэлх хугацааны төвлөрүүлээд үзэхэд гарч ийн. За 21 оны хүүгийн орлого гэвэл 38.6 тэрбум төгрөг гээд бас нилээд их алдагдал хүлээх магадлал харагдаад байна л да. Одоогийн байдлаар тэр банкнд байршуулсан хүүгийн ашиг нь нэг 50 гаруй 54 орчим тэрбум төгрөг байгаа гээд эрүүл мэндийн даатгалын сангийнхаа ярьж байсан. Тэгэхээр за төрийн санд байршуулахаар болж байгаа л энэ алдагдал болоод тухайн арилжааны банктай хийсэн гэрээний зөрүү эдрийг одоо яаж зохицуулахаар орж ирж байгаа вэ гэдэг дээр нэгд хариулт авъя гэж бодож байна. А нөгөө нэг зүйл нь одоо энэ яг сая эмийн асуудлыг хөндөж ярьж байна. Өрхийн эмчнэр өвчтөний хүнээ үзхийн оронд өдөржингөө эмийн жор цаастаа зурлацаар хагаад бид хүнээ үзэж чадахгүй нэнийг цэгцэлж өгөөч гэд бид нэрийг одоо эргэтиг уулзаад явж хат бараг л хүн болгоо ярьчихсан л да. Тэгэхээр энийг цэгцлэх нь зүүн хэрэг учраас энэ өөрчлөлт нэг талаас орж ирж байгааг дэмжиж байгаа. А гэтэл энийг одоо нөгөө гэрээ байгуулсан эмийн сангууд гихгүүгээр одоо чөлөөтэй бараг бүгдэд энэ эмийн жор бичих юм боломж олох асуудал энэ дээр дахаарах орж ирж байгаа шиг байна шүү дээ. Тэгэхээр энэ өөрө эргээд нөгөө бусад эмнэлгийн газрууд нэгдсэн эмнэлгүүд юмуд маань нөгөө жор бичдэг эмчийн тоо 4 5 дахин нэмэгдээд бас энэ нөгөө чирэгдэл учруулчих үед энэний зохицуултуудыг жишээ нь яаж хийж байгаа юм бэ? Тэгэд яг эрт хэрэгцээтэй нэг шаардлагатай эмийг нэг үнээр одоо яг эргэн тухайн өвчтөнд хөргөдөг байх энэ бодлого өөрөө энэ төсвийн тодотглолын зохицуултаагаар цуг орж ирэх учиртай гэж би харж байгаа. Тэгэхээр энэ зохицуултуудыг яаж оруулж ирж байгаа юм бэ гэж эхлээд хариулт авчия. Гурав дахь зүйл нь хөрлөлтөр сайд түрүүн хэлж байгаа энэ орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэр буурч байгаа юм байна. 10 орчим тэрбум төгрөгөөр жишээ нь эхлээд сангийн сайдаас ах. За хөрлөлтөр сайд. А тий ойн чим гişүн таа бол зөв ойлгосон байна уу? Эрүүл мэндийн наадхлын сангийн мөнгийг бид нэр төрийн сан дээр аав. Яад гэхээр энэ тэтгэврийн сан бол өөрө хөрөнгөлөгдөд яваад идэх сан. Эрүүл мэндийн даатгалын сан бол зарцуулагдчих хэвээр сан. Тэгэхээр одоо юу яадаг гэж одоо тэр одонтой гишүүн маш зүйл асуудал гаргаж ир тавьж ш. 557 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн салбар зарцуулсан байсан бол өөр байх байсан юм биш үү гэдэг асуудал тавьж. Тэгэхээр одоо яаж яаж нөгөө эрүүл мэндийн даатгалын санг аль хор баг зарцуулаад тэнд мөнгө үлдээж хагаад арилжааны банкн дээр хүүтэй байршуулдаг тийм сүлжээ бүр юм бүтэс бий болцсон байгаа шүү. Тэгээ сая тэр байгууллагын холбогдох хүмүүсүүд нь бас шалгагдаад ялмал аваад байх шүү.
Ягаад гэвэл хоригдлогдохгүй зарцуулагдчих санг арилжааны банк дээр байршуулж хүү авах зорилгоор тэрүүг баг зарцуулдаг. Эцэст нь юу гэрч байгаа? Ард иргэд тохироод байгаа. Зарцуулагдах ёстой мөнгө нь зарцуулахгүй авч үлдээд баг зарцуулаад тэгээд тэр нь хэсэг хүмүүсүүдийн ашиг хонжоо олох хэрэгсэл болж хөрчөд байгаа юм. Тэгэхээр тэр үлдэгдлгүй зарцуулах гэж хэлээд байгаа нь юу гэхээр энэ жил орж ирдэ тэр мөнгийг эргүүлээ бүгднгийн зарцуулалт байх юм бол энэ эрүүл мэндийн салбар ч өөрөө жилдээ нэг 3-5 ихний төр эргэлддэг том салбар болсон байж байна. Энэ мөнгөн дээр энэ даатгах хүмүүсүүд даатгалынхаа мөнгийг бүрэн одоо төлөө зарцуулаад байвал энэ эрүүл мэндийн салбар дорхоноос сэвхэд босоод ирэх байгаа байгаад байгаа юм. Тийм учраас бид нар энэ нь аваад тухайн жилд нь зарцуулдаг юм сонирхлыг нь бол бүрдүүлж өгөх ёстой гэж үзэж байгаа юм аа. Тэгжээч хүмүүсүүд эрүүл мэндийн даатгал төлдөг. Тэр нь эргээд өөрт нь хэрэг болоод байвал хүмүүсүүд даатгал төлөх сонирхол төлөөд ш. Дүнсвш баахан даатгалын мөнгө төлөөлөөд эргээд үйлчлэгээ авч чаддгүй юм байдаг. Эрүүл мэндийн салбар нь энэ хүндрэлтэй яваад байгаа бол энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцоо зүв байсан гэдгийг одоо хэлэхэд түүхтэй ш. Тийм учраас энэ эрүүл мэндийн салбар дээр энэ нилээдгүй их шинчлэлийг хийх ёстой байгаад байгаамаа. Тэгэхээр энэ хүрээндээ бид нэр энийг бол оруулж ирж байгаа гэдгийг хэлмээр байна. Үлдсний мөнгө сайхан сайдар болох. 75 дугаар микрофон дээр мөнгө сайхан сайд нэмж харуулъя. За гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ дэр одоо 1000 гаруй эми сангаар олгогдож байгаа хөнгөлттэй бүх эми сангаараа олгогдно гэхээр нэг 2400-500 орчим эми сангаар олгогдно. Аа тэгэхээр нэгэд бид бүхэн одоо эми үйлчлэг явуулах эрхийг нь өгчөж байгаа учраас энэ эми сангууд бүгдээрээ бол хөнгөлттэй эмийг олгоход ямар нэгэн асуудал байхгүй гэж үзэж байгаа. Дараагийн нэг асуудал одоо бас зөвхөн өрхийн эмчлэр энэ хөнгөлттэй эмийг бичээд байдаг. Тэгэхээр нөгөө бусад дүүрэг лавлагаа шатлын төв эмнэлгүүдээр үзүүлсэн уулсууд чинь уцаад өрхийн эмнэлэг дээр жороо барьж очиод дахиад өрхийн эмчээрээ бичүүлдэг. Тэгэд энийг олгодог нөгөө зөвшөөрөлтэй эмийн сангийн хайж очиод энэ нэмээ авдаг. Ингээд ийм хүндрэл чирэгдэл яг бод байдал дээр ард түмэнд учраад байгаа учраас энэ нэмээ одоо бичүүлсэн эмнэлэгт бичүүлсэн эмчээсээ энэ жороо аваад тэр эмнэлэгт нь байгаа эмийн сангаас энэ хөнгөлттэй юм авчих юм бол ард иргэдэд үнэхээр төв чирэгдэл багасна. Тэгэхээр энэ дээр бол одоо ер нь энэ хөнгөлттэй юмын чагсаалтын энэ 800 гаруй юмын энийг л бид нэрээ бас нэг зэгцлэх, тоогийн цөөлөх, зайлшгүй нэн шаардлагатай юмуудыг ямар нэгэн хязгааргүйгээр шаардлагатай ард иргэдэд нь ингээд төв чирэгдэлгүйгээр олгодог болгох нь л бидний төлийн зорилго байгаа. Гэхдээ бол одоогор 800 гаруй төрлийн юмыг ерөөсөө цөөхөн хүнд олгоод ингээд дуусчихад байгаа учраас энэ маань нэлээд ширгэдэл учраад байгаа гэж үзэж байгаа. За. Айч мөг шүү. 1 минут үгээ. За асуултаа зөвлөө. Иргэний эрүүл байлгахад үлдэгдэлгүүр зарцуулагдах ёстой мөнгө ингээ хоримтлагдаад байгаа. Энд бид өөрчлөх ёстой гэсэн сангийн сайдын байр суурьтай санал нэг байна. Харин тэр нэгэнт одоо 20 он хүртэл банкнд хадгалуулаад тодорхой хэмжээний хүүгийн орлого олоод нөгөө банкнтаа гэрээ хийсэн тохиолдолд тэр алдан 17 орчим тэрбум төгрөгийн асуудлыг та нар манаас зохицуулах байх тийм ээ. Банкнтаа яриад тэн дээр бас анхаарах байхаа гэж бодож байна. Гэтэл энэ маань нөгөө тоног төхөөрөмж худалдаа авах руу их явчаад харин иргэний эмчлэх өрдлөн сэргийлэх тал руугаа мөнгө явахгүй олон жил явж ирсэн тас өөрчлөлт хийх байхаа гэж харж байгаа. А хоёр дахь асуулт нь төрөвний орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө одоо жишээлбэл Улаанбаатар хотын дүүрэг тэр хорон дээр жижигхэн өстой нэг цэцэрлэгийн өмнөх зам иргэний аюулгүй орчин бүрдүүлэхээр нэг 5 сая төгрөг ч юм уу зарцуулагдаад бас их тэр яг амьдрал өөрсөн хорон дээр хэрэгтэй мөнгө ээдсэн байлаа. Тэгэхээр нийс Улаанбаатар хотод жишээлбэл энэ үлдэж байгаа мөнгөний хідэн хувь нь зарцуулагдахаар тооцоологдож орж ирсэн бэ гэдэгт тэр бас хариулт өгөөч. Хөрлөөтер сайд 1 минут. За орон тэр эрүүл мэндийн даатгалын мөнгийг авдаг багтаа бахаар тэр зөвсөлтж болох байхаа гэж бодож байна. Орон нутгийн хөгжлийн сангийн санхүүжилттэй холбоотой зүйл. Энэ нөгөө хин нэгэн хүнээс хамаардаг.
томьёогоор бодоод ингэ авчдаг. Жишээлбэл орон нутгийн хөгжлийн санд дотоодын нийтийн орлогын 5%, амнаатын орлогын 5%, газрын тосын нөөц ашигласны төлбөрийн 30% бүрднэ гэдэг ингэжтэй. Тэгээ дотоодын нийтийнх нь орлого буучих юм бол тэр орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө дагаа буучдаг. Ийм л учраас одоо орлогууд бол энэ жил бууж харагд бууж байгаа гэдэг би хэлмээр байна. За, Бямбсүрэнгийн хамглан гишүүн асуулт асууя.